Өөдлөх айл үүднээсэ баттулгын хизээний ажилсаг хөдөлмөрч гэдэг нь нэлт. Малын хашаа хороо сарвч зэргийг харуул бүгд эмх цэгцтэй. Ийм л ажхууч тед аврах малчин болсон. Эднийх Цэнхэр мандал сумын Согоот багийн Бяруут химих газар олон хаврыг ухтаж байна. Мал сүргийн тоон 3000. Ингэхдээ хонь үхэр ямааг өсгөж үйлдвэр ухсааг нь сайжруулжээ. Тиймээс энэ гэр бүлийг улсын аврах малчнаар өргөмжлөлөө. Засгийн газрын энэ шагналыг улсын хурлын гишүүн Батэрд нь гардууллаа. Аав ээжээсээ харуулаа. 10 хүүхдийн багна. Тийм манай аав ээж тийм малч улсууд байдаг юм аа. Тийм хөдөлмөрч малч улсууд тийм гээд гол нь зүхэр малал, тийм гол нь цанар зүүлж, зүхрээ чанар зүүлж, хоньоо чанар зүүлж тийм эр суваа малаа жоохон зах зээл борлуулж, жоохон сүргээ эргэлт хийж тийм нэг зах зээлийн тийм борлуулж, сүргээ эргэлт хийх зүйтэй тийм. Мал маллаад 21 жил болж байна. Нэг хүү, хоёр охинтой. Мал маллаад явах ухаан нэг бол ааваасаа суралцсан. Мал бол мал даах бол сайхан мал даах бол ам тасна гэд мал шиг сайхан байх. Тэд хоёулаа удам дамжсан малчид. Зөвхөн малаас өхөр энэ гэр бүлийн хөдөлмөр хязгаарлагдахгүй. Учир нь тэд орон нутгата хүмүүнлэгийн үлсэд гар бие оролцдог. Жишээлбэл малгүй иргэдийг малжуулахаас гадна сургуулийн сурагчдад тусламж үзүүлдэг. Тийм манай дүү цум орон нутагт яг олон сайхан ажил бас одоо хүмүүнлэгийн үлсэд тусдаа дамжлаг үзүүлдэг. Манай сумын бас нэг үнэхээр тэргүүний залуу гэх ахын үуд боддог доо. Энэ онд Бат тулгын хотын иргэдээс дутхааргүй халаалт цахилгааныг шийдсэн баашинтай болжээ. Малчны хотод нарны эрчим хүч ашиглаж тохлог амьдарч байгааг та харж байна. Эднийх жилд 50 орчим сая төгрөгөөр эдийн засгийн эргэлт хийдэг. Мах сүүний чиглэлийн мом бильярд, казах цагаан толгойд 2 бухтай, ноолорын чиглэлийн ухантай. Малын үйлдвэр өксаг одоо сайжруулах. Малын одоо ер нь толгой тооны хойноос биш. Чанарыг л одоо сайн харах хэрэгтэй юм. Сумын хэмжээнд аймгийн аварга малчин 2 аварга малчин төрсөн. Сумын аварга аймгийн аварга сайлчин мөн шинээр мөнгөлсөн. За мөн одоо улсын аварга хэмээхийн өндөртэй сайн шагналаар Согоот багийн маань малчин Баттулга Болормоо хоёр маань хөдөлмөр өмдүүлж улсын аварга малчин боллоо. Баттулгын 3 туслах малчинтай. Энэ онд хөдөлмөрийн тухай хууль шинжлэгдэж, эзэн малчин туслах малчны хооронд хөдөлмөрийн гэрээ байгуулдаг болсон. Хуулийн энэ заалтыг Баттулгын мөрдөж ажиллана гэлээ. Цэнхэр мандал сум энэ онд 237 мянган толгой мал тооллуулжээ. Нийт малчтын 20% нь Баттулга шиг залуу малчид байна.